Эй, за юу яцана? Valor Morgulous нэвтрүүлгийн 3 дугаар дугаар 4 хэлээ. 4 тааш. Чи 4 дөрөвдүгээр дугаарын дугаар эхлэх гэж байна. За тэгээд өнөөдөр бол манай хин хурцаа мань ирсэн байна. Адиа өнөөдөр боломжгүй ирээгүй. Тэгээд ерөөсөө нэгт дугаар дээр ирээгүй уул нь эргэжтэй нэг хүн байгаа л байдаг тийм. Бүх юм дээр яваад байдаг гэсэн мэт ирдүү нэг хүн байгаа л байгаа өөрөө мэдж байгаа бах. За тэгээд өнөөдөр манай Game of Thrones амжилттай группийн юм илтгэдэг хүмүүс нэ модератор шүү дээ. Тийм, манай үнцэн модераторд нэг зоригт маань ирсэн байна. За, тэгээд өнөөдөр За, тэгээд гэж ерөөсөө сул өг хэрэглэе гэх бахан шүнж өгдөг. За, тэгээд өнөөдөр бол season 3-4-р үйлрэл дээр орж ирсэн шинэ хаусуудын талаар ярих гэж бодож байна. Өмнөх дугаар дээр бол 2-р үйлрэл дээр орж ирсэн Tully Greyjoy гэсэн том одоо гэр бүлүүд за тэгээд Stannis тухай бас юу гэдэг ярилцсан байна. За өнөөдөр ярилцах гол сэдвүүд бол за House Tyrell, за House Martell, House Arryn, за тэгээд Varys Baelish хэрийн талаар бас хэдүүлээ жоохон ярилцъя гэж бодсон. За тэгээд бас юуны 8-р сизны зураг авалт тэрнтэй холбоотой жижиг бас ганц зөв мэдээлэл байгаа. За ерөнхийдөө ийм юм ярилцъя гэж бодож байна. За тэгээд юу бол season 3-4 эхлээд бол яг War of the Five Kings яг гол одоо бүр яг өрнөл нь гэдэг. Давуу хааны дайныхан бол ерөнхийдөө үйл явдлыг ингээд яг ид үйдээ орж байгаа. Яг ингээд тийм. Season 2 чинь бол ерөнхийдөө Stannis яг л тэр дайнд тул аргатал тэгэл ерөнхийдөө бүгдээрээ нэг тийм тэнцүү гэх юм уу юм шиг. Нэг тийм ингээд хүчтэй болсон. Тэгэл ерөнхийдөө хин ялгаа юм мэдтгэхгүй төрүүд явж байгаа байхгүй юу? Тэгээд гой бас нэг энд өнөөдөр нэвтрүүлэгтэй холбоод явбал эхний 2 үйлрэл одоо 2 дугаар үйлрэл бас скамедитер багцаараа үнгүү болсон байгаа. Тэгэхээр эхний 2 үйлрэлийг бол одоо үнгүү үзэх юм боломжтой болсон байгаа шүү. Тэгээд энэ нэвтрүүлэг бол 7 сарын 20-д тавигдчихж байгаа хэрэг тийм. Дээр зэтгэж байгаа. Тэгээд энэ үед бол ямар ч байсан 2 дугаар үйлрэл бол үнгүү болсон байгаа. Тэгэхээр өнөөдрийн дугаар дээр бол эхний 2 үйлрэл дээр бол зарим нэг спойлер бол яригдах бах. Тэгэхээр ер нь эхний 2 үйлрэлээ үзсэн хүмүүсийн нэвтрүүлэг маань үзээ явж байгаа бол хангалттай ойлголттой. За тэгээд хаусуудынхаа талаар ярих уу? Хаус Tyrell. За Tyrell-ээс өмнө аваад нэг айр нэг ярьчих гэх юм. Яг бид айр нэг season 1-д орж ирдэг юм шиг. Тий. Орж ирээд бид нар анцаараа гад ингээд гоойг урчлаа шүү дээ. Тий. Тийм гоо нэгтэйг болохоор бид айр нэг үлээх дараа гарахгүй юу? Би хөөрш мэддэг юм аа яг хэд болчихжээ. Бас яг Westeros-ын түүхэнд нэг амар түүхэн хаусуудын нэг Vale of Arryn. Зүгээр Vale ч юм уу тэр нутгийн ерөнхийдөө захирдаг хаус байгаа. Тэгэд айрны яг газар нутгийн хэм бол ингээ маш их уултай, их хэмжээний уултай бай. Тийм. Одоо байгалийн хамгаалалт ихтэй талтай ерөөсө хүмүүс амар тийм дайрч мэр чаддгүй байхгүй юу? Уул хад ихтэй тий. Тий, тагарын ч үгүй байм дайраагүй шүү дээ. Ерөнхийдөө засагдчихж байгаагүй ганц. Ерөнхийдөө олон газар байгаа л та. Тэгээд нарийн яруу л гээд байна. Тийм. Олон газар байгаа шүү дээ. Тэгээд айрныг тодорхойлтой за нэг одоогийн тодорхойлтой юм юу гэхээр ингээ лайс айрн бас энэ хүн нэг амар адуурлах хүүхэлдэг хүн хэдэж шүү дээ тий. Тэр ерөнхийдөө бол яг үндсэн гол дүрүүд байгаа л та кинонд бас. Гэхдээ цаашаага бол тийм бас Джон Айрн гэдэг ерөөсө гардггүй гэсэн мөр. Яг шоуг үзэж байгаа хүмүүст яг шууд холбогдох гоё боломжтой юмнууд нь гэвэл шоу маань эхлэхэд Джон Айрны тийг гараа хэлчихэ. Джон Айрн бол Mad King-ийн одоо hand гэдэг юм байна шүү дээ. Тэгээд үгүй шүү дээ юу яриад байгаа юм. Роберт яг шүү дээ. Роберт энэ андуурч энэ Роберт. Тэр нэг адилхан Rebellion нэг цог дэмжиж ялсан шүү дээ. Эхлээс үнэ. Джон Айрон дээр нь Роберт Брайсин хин нэт хоёр үссэн байдаг тийм. Тийм бис андуурч ялсан тийм. Тэгсэн байдаг. Тэгэхээр ерөнхийдөө тийм холбоотой дөрөө тийм. Тэгээд Айрны яг түүхэн онцлог нь юу юм бэ гэхээр одоо түрүүн ярьсанаар яг андаалчуд гэдэг байдаг да. Тийм. Одоо Вестрост ингээд орж ирсэн хоёр дахь үндэстэн. Тэд нар яг хамгийн ах айрны газар дээр ингээд газардж исэн байхгүй айрны нутаг дээр газардаад түнсэ цаашаа явж исэн юм. Харж исэн юм. Тэгэхээр ерөнхийдөө одоо яг андалуудын яг үндсэн. Тий, үндсэн газар байхгүй. Одоо нэг хойд нутагч нь first man гэдэг юм уу? Ерөнхийдөө бас өөрчлөлт. Тий, сөүлхэнтэй адилхан. Тэн шиг тий. Одоо Dorne болохоор Rhaenyra гэж бошоод тэр тал дээр бас тустай. Одоо яг ерөнхийдөө ярих байх тэр. За тэгээд тэрэн дээр бас орж ирж байгаа том юуны гэр бүлийн нэг бол House Tyrell байна. Тэгээд House Tyrell яг ямар ихтэй вэ? Ямар одоо ач холбогдлууд байгаа вэ? Том тоглогчд одоо дөрүүд нь хин юм байгаа вэ? За Tyrell ч за бүр эртний түүхтэй нэг холбож айл болох ярихгүй гэж. Гэтэе ер нь баатруудын үеэс хойш Gardener гэж байхад
Noble House байхад Тайрелийнхэн гарч ирээд онд байр суурийг авсан. Гэтэ ерөөсө хизээч Тайрелийн удмаас хаан ширээнд гарч байгаагүй. Тий, тий. Дандаа хааны туслах гар болж явж ирсэн. Тийм болохоор жоохон дав, жоохон бусад Noble House-уудаа дун жоохон зэгддэг. Ер нь жоохон ойлгож болцолтой гарууд. Зөв. Ер нь яг ил урд нь гарч тоглодгоо жоохон ингээд хараад байж идэг. Тэгээ Marjorie-г хараад байгаа тийм юм уу? Marjorie чинь яг нэлээ эвгүй тоглогч гэж миний хувьд айгүй харамсалтай өгсөн. За тэгээд юу болов House Tyrell-ийн гоё дүрүүдийн нэг болов юу вэ? Olenna орж ирсэн айгүй гоё юм. Чи 3 дуу хилэлтээр орж ирж байгаа. Эхний 2 хилэлтийг үзсэн хүмүүс бол сайн мэдгэв гэж магадгүй. Гэхдээ айгүй гоё дүр орж ирсэн. Тэгэл анзарч нэг гоё ерөнхий продюсер нэг их тохиол авчдаг шүү дээ. Тэгэхэд хин Olenna Tyrell 52-ын ярины хэсэг мэсэгтэй тэрийг одоо бич гэж би бол бодсон зүгээр тийм амар ухаантай тийм залтай хин чашаа одоо тийм одоо энэ улс төрийн тоглоомыг яаж тоглохоо мэддэг те хүснээ яаж одоо бүхийг юмэг хүснэрэ яаж байлгахаа мэддэг тэр хоёр мундаг хоёр хөгшин зэвүү хоёр гар байгаа шүү дээ тэр хоёрын тэр диалогыг бичгэд өстэй жигэн хэцүү байсан би зүгээр яг сайхан үзсэн багхгүй тэр ангид тэг яг би гурав дахь ингээ дахин үзчихэж шүү дээ гимэтроос эхнээс нь тэнгүүд ингээ агүй 50 үзчихэж байгаа шүү дээ хийсэн талаас нь бодож модоод тэнгүүд би яаж тэр хоёрыг бичсэн юм бол гэж бодож байсан юм амар байна уусаа эмэгтэй тайв нь шүү дээ яг хэд бол тийм баг тийм гэж бодоо агүй шулуун шудрах тэг зү юм те тайрэлийг ингээ тодорхойлтыг бас нэг юм нь юу вэ гэхээр ингээ газар нутгийн бол reach гэж нэрлэдэг захид газар нутгийн аймгийн ханилэг гэх юм уу шээ тийм нутгийн тийм reach онцлогийн юу вэ гэхээр ингээ одоо Украин гэх юм уу ашиг босд бүх газар хоолдог их хэмжээний тийм юутай байхгүй юу уургац тариад тийм тариад тийм хөдөө ачих уу тийм тариалын ачих аймаг хамгийн хөвцөн газар түүнээс улбаалаад хамгийн их хүн амтай нутгийн ажилд таардаг тийм л ерөөд тариал бүлийн амир тийм одоо тийм тэнцвэрийн бүр амир тийм ийм тийш ингэ шилжүүлдэг тийм ер нь бол одоо гүтгүүлж байгаа Seven Kingdoms дундаа болвол хамгийн одоо оролцоо ихтэй хамгийн их нөлөөтэй улсууд гүшүүд их нэгж чадчих. Яг харахгүй тийм. Хайрлын дэмжлэгийг авсан тал нь ерөөдөө хаос мөсээр цэргүүдэ хангаж чадна. Айгу том. Дайныг бол айгу дэмжих хэрэгтэй. Дайн хийх шийдэх нөлөөтэй боломжтой л гэж харагдаж байна. Тэгээд хэрэв үдсэн бол бүтэн үдцсэн хүмүүс бол мэдэж байгаа. Сизон 7 болоод төрөх гэсэн айгу чухал үр дүн үзтгэлэг шүү дээ. Бас гардаг. За тэгээд яг юуг болвол за тэгээд ер нь энэ нэг гой тоглоом тохирч байна. Нэг гой тоглоомч аа. Үдчихэж байгаа хүмүүс шүү дээ. Намайг заа тэгээд хэж хэлэх болох нэг ч жоод байгаа хэрэгтэй. Намайг заа тэгээд хэлэх болох нэг жоод. За тэгвэл юу ч үйж болно. Тэ юу ч үгүй альдан цай юу байд тий ууж байгаа. За өөрөө л хэрэг. Гэхдээ тэгхүү бол амар их хэлэхтэй тоо. Амар илүү төвтэй байл гэдэг өөрөө л хэлж байгаа. Тий. За тэгээд айгу сонирхолтой орж ирж байгаа дөрүүдийн ном уншиж байхад бас айгугай орж ирж байгаа. За тэгээд бас юм дээр шоумдэр орж ирж бол хаус мөртөл. Тэгээд айгу содон. Тэгээд яг ингээд үзэд явж байгаа хүмүүс бол гинт орж ирэхтэй айгу содон орж ирж байгаа шал өөр уур амьсгалтай өөр царай өстэй өөр овцтой ингээд нийгэмшлийн соёл нь өөр те. Тэгээд нутгийн өвсөл одоо шал өөр тустагаад урд нутгтэй гэдэг те. Тэгээд хаус мөртөлийн ерөөхдөө балерэл бол. За House Martell өмнө ярсанчлсан Ройнаруудын яг анх ерц суурсан газар тиймдээ ч яг этносын хувьд ингээд Ройнаруудын хэр их ингээд орж ирлээдчснэ шалтгаалаад арай нэг бор хар тэгээд арай цайвэрт гурван этностой тэгээд яг түүхэндээ бол ерөөсө бууж өгдөггүй бууж өгсөн зэрэгэ тэмцдэг нэлээд дайчин тэгээд ард түмнүүд гэж үзэж бол надооч гэсэн ер нь зурлтаа гал бүтэл тийм байна. Доромч нь бол ингээд сонирхолтой олын байгаа л та яхаа. Гэхдээ бас хамгийн амт нь ахуйчтай минь юу вэ гэхээр ингээд Aegon гэдэг хамгийн анх Aegon Targaryen гурван луутаа ирээд Westeros-ыг уйлуулчихлаа шүү дээ. Гэхдээ ингээд доор нь ганцаараа эзлэгдээгүй байхгүй юу? Ялагдаагүй. Эзлэгдээгүй. Луг нь алнаа гэж хэлсэн хүмүүс. Тийм. Луг нь алж исэн хүмүүс байхгүй юу? Тэгээд ингээд багчин шүү. Манайхаа ороод үзэрэй гэсэн ахгараад байхгүй юу? Тийм. Яваган зэрэг үү? Тим тал та тэгээд Targaryen-чууд доорны юу гэсэн эзэлж аваагүй. Зүгээр ингээд өргөц цараагаад манай гүнчтэний гэрэлчээ чи гээд хонтажин гэрлүүлсээр байгаа. Тэгж нэг ингээд гуйж гуйж байж байна. Одоо 7 юу хаад тус. Тэгж оруулж ийшээ. Тийм тул тэрүүгээр ерөнхийдөө өөрсдөө айгүй бархдаг. Аа тэгээд эзлэгдэж ороагүй учраас одоо Dorne одоо лордууд хүмүүд ноёдууд энэ юу биш. Одоо lord юм уу warden гэдэг тийм биш. Ханхүү
одоо юу? Ханхуу гүн тийм одоо Princess Prince гэсэн цолоороо явдаг тийм. Тэгээд одоо Dorne бас айгу таалагдсан юмнуудах нэг нэг юу юм бэ лээ. А бусад одоо 6 усаага бодох юм илүү progressive илүү чөлөөтэй нийгэм нь тийм. Одоо нэг Bastard ч юм уу тэгээд тэгж нэг бутч хөөхтүүд. Тийм бутч хөөхтүүдийг ялгуурладаггүй за тэгээд илүү чөлөөтэй илүү орчин үеийн шиг юм байх тийм. Ядч л бэлгийн чиг хандлага байна. Тийм бэлгийн чиг хандлага за тэгээд юу байна ё хобис юу вэ гэж яаж байгаа тасалж байна. За марцсан. А тийм нөө нэг заавал одоо эрэхтэй хүүхэд нь одоо үүдээ. Тийм залам чалаан тийм заавал тийм байх алдгүй. Тийм айгуу гоё. Тийм яг юм дээр бол шоун дээр дон хангалттай гараагүй те жоохон харамстай юм. Юу хийдэг бол тийм яг харамстай юм. Гоё соёо тийг нь төлөйлө харуул чадаагүй. Тийм гоё соёо. Айгуу төвчөө үзсэн. Тийм. Тэгэд гоё төлөвлөл нь Оберин. Тийм Оберин мартай л. Ой Оберин дээр яригддсэн шүү дээ. Одоо ингээд маунтнтай тулдаг те за үзэг хүмүүс нь бол яг хаа тэр тэгээ тэнгүүд маунт нь бол домогтой одоо тулаанд чинь гарч те бүр домогтой те red viper гэдэг очтой те тэнгүүд те маунт нэг юм андрын үрээ оберин red viper маунт дан маунт за за те оберин оберинийг баруул хим барах вэ яг эд үйдэ джейми ганц ганцаараа талал джейми гэж бодохгүй байноу джейми юу джейми сүүлийг юу гэж бодож байна артур дэйн үү За Артур Дэйн гэж дүр бол яг нэг яриад явах. Гэхдээ season 6 дээр бол season байх гэж байна. Артур Дэйн. Чи болохоо Джейми л байх та. Джейми ч яг гоо ингээд season 1 дээр нэти эсрэг бүр амар ингээд хөсөөлж өнгөрөөлдөж шүү дээ. Арай жоохон бодлаа мөхөм гэж гэдэг л та. Гэхдээ яг харахгүй ингээд нэт ч бас хилдэж шээ season 1 дээр санаж байна. Би ягаад тэтэнд оролцохгүй гэж яа гэвэл хүмүүс намайг юу ч хатив би мэдүүлмээр юм гэдэг ингээд шүү дээ. Түүнтэй адилхан уулаа Джейми ч бүр амарсан болооч байхгүй юу? Тэгэл та Оберинг бол яг хараа баг гэж бодож байна. Оберин амар атлетик харагдаад тийм. Би болохоор хин бас амар байсан юм байна. Артур Дэн нь бол яалтч бас яг тох. Тэгээ Маунт нь болохоор зүгээр цэвэр хүчээр байсан юм тийм. Тэгээд юу юм аа? Мотор раш гэж яах биш тийм. Гардаж үзүүл асан да. Хүн баг Барисн Селми эд үйдээ бас амарсан баг л ахсан. Барыг барах байх уу? Цаацэн Жофиг хаяад гарахтаа үүдэнд байсан 3 харуулыг Ялуушиг цавлангийн гэдэг шүү дээ. Тав билүү? Тав гэдэг. Ялуушиг цавчаад гарлаа гэдэг шүү дээ. Гэхдээ шоун дээр жоохон мань хүнийг жоохон хоёрын оронд явуулсан юм байгаа. За тэгээд хөшүүлээ хийцэн гээл. Дахиад уугаарай. За тэгээд хим бич Роберт ус амар гэсэн юм байна. Робертийг бүр амар тийм сайн гэхгүй л дээ. Яг тгүй л ингээд бухшиг зал бол байсан юм шиг. Зүгээр ингээд амар тийм амар бак царилаг зал байсан юм шиг. Тэгээ том юм лантуугаа үйтэй шүхт. Роберт ч жоохон ингэдэг намхлуусан маунт нь шүү дээ яг үнэ. Тийм ер нь л тийм л гар ирсэн юм шиг байна шүү дээ. Гэхдээ маунтныг бодвол илүү ухаантай. Ер нь бол хамаагүй тактикл бо. Арай л маунтныг бодвол арай. Хүнд ороагүй байх та. Гэхдээ бас нилээ хүүх юм шиг. Ер нь арай хүн. Зан чанарын яриад байвал яг үгүй. Арай хүүх хоёр маань карьер юм. Нилээ алцсан. Монголын ад ирж байгаа юм байна шүү дээ. За сар үлдсэн л шүү. За тэгээд season 3 4-ийн гол том хаа ерөнхийдөө тоглогчдын хаусууд бол энэ. За тэгээд айгүй чухал 2 4-ийг хэдүүлээ жоохон дэлгэрэнгүй бас гоё ярил гэж байна. Тэр бол Varys Lord Varys тэгээд Peter Baelish. Тэг юм гэх тээ. Тийм. Чичи юу? За энэ хоёрын аль нь илүү таалагддаг вэ? Дөрөв. Дөрөв үед бол Littlefinger таалагддээ шүү. Дөрөв. Varys. Тийм. Дөрөв үед л надад Littlefinger. Гэхдээ дэмжиг нь юу вэ? Varys. Яг тэ надад болоо. Varys яг юуг дэмждэг надад хамаагүй л таалагддаг. Чи яг юу нийлээ байгаа юм бэ? Би ингээд Westeros-ийн 7 хаант усны эцэг хааны төлөө. Аа. Чи хэл амархан хүн төлөө. Чи яг киниж тал гэдэг нь тодорхойгүй байна. Яг ингээд Varys Littlefinger хоёрыг хараад үзэнгүүт киногоо цаашаа үзэнгүүт ингээд тийм хоёлаа амар сайн тоглогч, амар сайн баг гэдэг нь Артур бүр амар устрын тоглолт хийдэг хоёр мөртлөө ерөнхийдөө яг тийм үзэл санаа бүр амар тийм тэрсдэг хоёр аахгүй юу тэргээ сонирхолтой хэдэ. Байрси ботой үзэлтэй. Ерөнхийдөө юу штэ гэдэг. Одоо энэ 7 хаант улсын бол доктортой байдал их тайвинг бол ирхэмлээд одоо хин сайн хаан бай гэдэг ингэ сонгоод те тэрүүл зүгээрэй гэж боддог. Littlefinger болохоор Baelish болохоор ингэ гिच урууч яадаг болохоор ингэ бүгдээрээ зүгээр сайхан нараач хэлдэ те. Зүгээр инф замрагийн байл та тэрэнд ашиглаад тэр их замрагийн байл тааш ерөнхийдөө тийм яа алдаад алдаад гинэ. Ялаад тийм ирэх мэт гарсан хүмүүс нь тэнд тэндэ байж гэлтэй гэсэн нэг тийм. Тэр нөгөө нэг season 3 дээр тэр хоёрын ярддаг хэсэг байдаг шүү дээ. Varys Baelish үү. Тэр дээр айгууд чи одоо iconic болсон. Айгууд нүлээл алдахгүй болсон юм шүү дээ. Тэр дээр тэр ном дэр байдаг шүү дээ. Багхгүй. Тийм. Тэрэн дээр болохоор хин тэгдэг шүү дээ. Baelish болохоор
эмх замхруугүй байдал кей бас тэ тэр бол боломж шаттай надад зүгээр тэр бол гарч ирэх далин болох тийм боломж гэж ярьдаг. А хэн болохоор вирус болохоор хүмүүс нь эмх замхруугүй байдал бол нөгөө манай тамийн тогог тамийн тогог гэдэг юм шиг байдаг. Ерөнхийдөө тийм юм билдэ шүү дээ. Тэнгүүт тэр яг нэг Batman Joker биш. Тэгээ chaos-ыг дайламдуулах бас боломжтой. Bailey шиг бодоод үзэнгүүт яагаад ингэж ийм тийм юу дүнлэлт хүрсэн бэ? Ийм яг тийм их замбрагийн байдал бол яа харахгүй ингэж тийм хэрэгцээтэй юм бэ гэж дүнлэлт хүрсэн бэ гэхээр ингэж юу гэн хүүхэд асан бодоод үзэх хэрэгтэй байхгүй юу? Яг хойлоо. Тийм хойлоо яг хүүхэд насанд. Яг ярь тийм Bailey чинь багтаа яасан бэ гэхээр Catelyn Stark Catelyn Tully яасан тэр үе тий. Хайртай байсан. Ерөнхийдөө бол ингэ Catelyn-ыг юусэн ингэ аим их бэр болгоо гоёж байхгүй гүрийгээд яасан байхгүй юу? Гэсэн чинь тэр Catelyn ч нэг Stark-ийн гэр бүлд ингэ аль хэдийн ингэ сүй тавьсан байсан. Нэдийн нэттэй биш, нэдийн Brandon-тай. Тийм Brandon-тай байсан байхгүй юу? Тэгээд Littlefinger чинь хэдтэй л 16 илүү 15 илүү амар жуул байсан байна. Тэгээд тэгтэг сэлэн аваад байд нэг би чамайг тулаанд одож байна. Тэгээд хоёул ялан Catelyn-тай гэрлэнэ гэсгээд амар ингэ мөлөгдөлс. Ингээд амар зодолцсон байхгүй юу Brandon? Бараг үхэнгээ алдаад түүнээсээч ерөнхийдөө л ингээд нэг тийм бодсон юм. Энэ яагаад ийм надаас ингээд дээр зинбатай байгаад тултай ингээд ийм илмэр байгчтай юм бэ? Энэ өөрөө бол ингээд чадахгүй шүү дээ. Дээрээс нь хүч. Тийм. Тэгээд хүч байх шаардлага байхгүй. Зүгээр оюун ухаан байхад болох юм гэсэн тийм. Юу гэсэн оюун ухаанаар ингээд энд дэшээ гарч чадах тийм юу нөхцөл учраас алдаг байна. Тийм хэрэг би тэнийг өөрөө өөртөө ийм боломж гарах болноо гэсэн нөхцөлөөр ингээд фейл шиг нэ. Бэйлиш тэгээд бэйлиш мохтны хайртайхаас бэйлиш гарч байгаа ахгүй уус төрийн ирэх нь тэр нь хамгийн тал. Цаацсан бас багасаа уус төрийн тоглоомд орох гээд нилэн өв хаусын октоодыг эргүүлэх гээд нилэн гүрээс юм шиг. Тий, тэр чинь бас бэйлиш чинь нэгэл хим хилдэж штэ 50 жил хилдэж штэ 200-аас өрөө дундаас 300-аас гардаг гэв. Тий, сүулт нь лайшаг бас нилэн эргүүлсэн. Тий. Varys-ийн баг дасна бол ерөнхийдөө яаж ингэж тодорхойсон гэж бодож байна гэдэг үү? Тэгээд Varys болохоор яагаад одоо ингэж нийгэм зан нийгэм нөө нэг улс нь одоо ингэж амгалан тайван тийм байхаг хүсэж байгаа, доктортой байхыг хүсэж байгаа гэхээр өөрөө яг хөө Эсосоос ирсэн. Гэхдээ ястал жигкэн хамгийн доотлын доотлоос амьдралаа босгосон гэж гарсан тийм. Тэгээд хамгийн доор амьдрал ямар хэцүү байдаг ч юм уу тийм. Тэрийг бол сайн мэдж байгаа учраас эн хоёр төр бол ерөнхийдөө энэ шоуг анхнаас нь ингэв завч. Тэгээд одоо чинь юу гэдэг чинь House Stark юм уу, Jon Snow болоод байгаа болдог тий. Манай тал ч юм уу дэмжинэ. За Daenerys тий. За тэгэнгүүт Cersei бол бас эсрэг дүр болж байгаа. Jaime анхндаа эсрэг дүр байдаг юм. Тиймэрхүү юмнууд их харагддаг бол Varys Baelish хоёр тийм биш. Ерөнхийдөө нэлээд төгсгөл хүртлээ. Тэгээд ер нь одоо хүртэл тий одоо үржиж байгаа шүү. Тэр хүртлээ ерөнхийдөө тодорхойгүй. Тэгээд яг Baelish амбицэн тодорхой. Гэхдээ яг хин нэгний тал бол биш. Хиний ч тал төдөөж орж магадгүй те. Virus. Тэр нь одоо энэ шоуг бас үзэх хамгийн гоё шалтгаан, гоё юм гэдэг хэсгүүд юм шиг болт те. Ингээд энэ хоёрын диалогуудыг те бичсэн диалогууд нь хоорондын харилцаанууд нь гарч байгаа шийдвэрүүд нь те. Үнэхээр гоё бас те жүжигч нь бас гоё шүү дээ. Тэгэл болдог. Бэйлиш асуудалтай юм нь юу вэ гэхээр би яг англиар үзэнгүүт ингээд Бэйлиш яг сони юм яг хөө ингээд энэ дүр бол амар тийм итгэж болохгүй дүр юм а гэдэг тултай оруулаж магадгүй л. Гэтэ яг англи хэл үзэнгүүт ингээд бэлэж дандаа ингээд дуудлага сольдог байхгүй юу? Тийм. Жүжигч нь өөрөө Ирланд жүжигч юм. Тэгээд Ирланд дуудлага заримдаа орж ирээд заримдаа яг тэр нэг дүрийнх нь англи илүү жоог нэг дундад зууны англи дуудлага нь орж ирээд халигддаг. Баян халигдчихэд байхгүй гэж юм. Англи дуудлага нь тэр нэмээ сонь сайн тий. Тийм. Тэр жоохон ядаргаа. Энэ бүр ингээд амьд бэлэж байгаа гэсэн. Нэг айгүй сонирхолтой юм байна шүү дээ. Бэлэж чинь жихэн амьдрал дээр өөрөө улс төрд оролцдог хүн. Яа улс төр дээр өөрөө ин глен тий. Жүжигч юм. Тий. Улс төр ин глен чинь жоо. Аа чинь жоо. Энэ чинь болохоор жүжигч юм лээ. Айгүй оо. Чи ин глен чинь болохоор тий жоо. За зүгээр Питер гэдээ бодож. Тий Питер гэдэг. Энд дэрс ганц дурдгийг гэж бодож байсан юмнууд юу вэ? А одоо ингээд сая бас 3-4 үйлрлийн талаар ч жоохон ерөнхийдөө ярьлаа. За тэгээд үлгэрч нь бас 3-4 үйлрлийг үзээрээ эхний хоёр үйлрлэл бол үнгүй орсон байгаа. За тэгээд юуг болвол нэвтрүүлгийг бүтнэр нь шоуг юу Game of Thrones-ийг тэр чигээр нь үзсэн хүмүүс байл гоё санаа ол бодлоо хураалцараа тий. Саяны ярьсан сэдвүүд дээр санаа бодлоо хуваалцараа. Дараа дараагийн нэвтрүүлгүүд дээр юу ярилмаар байна? Ямар хөөс хэдвүүд төр ярьж жоохон багтлмаар байна. Багтлмаар байна. Тийм бас санал болгож болно шүү. За тэгээд юуг ганц зөв мэдээл оруулах уу? Тэ. Season 8-ийн тургаа. Season 8 холбоотой гоё мэдээл байна. Season 8 шин ном бол хайхан зарцсан тийм. Тийм, хөвлөлтөөс гараад захиалсан явагдаж байгаа гэд тэгж байна. Шин ном бай. Fire and Blood. Тийм, Fire and Blood. Тэгээд Targaryen гэр бүлийн тухай. Тийм. Targaryen-ийн нууц тавчаа гэж ойлгочихсон.
нэг сонирхолтой юм нь одоо байгаа Дэнигийн 3 лууны, Дэнерэсийн 3 лууны яг их усэр удам ухсаа хаанаас эхэлж байгаа гэдэг. Яг тэр ном дээр өгүүлэн гэсэн. Гэтэ одоо яг тэр ном нь олон нийтэд 11 сар тарааг байх шиг байна. 11 сар гарах. Тэгээд гарахаар бас нэлээ олон мэдээлэл тодорхой болох болов. Одоо ном яг зарагдаж эхлэх хугацаа төхөөд ирэхээр нэлээ мэдээлэл гараад бас гоё болох. Гэтэ тэр номыг тухайн үед нь бол тэр номон дээр ревю хийх ба тэр том юм байна. Тухайд мэдээлэл болол ярилцаад байна. Монгол танилцаа ерөнхийдөө бол таартас юм хэлдэг. Мэдээлэл бол гоё. Өгөөд явах тухайд подкастер их нөө нэвтрүүлгээр их нөө ямар ч байсан мэдээлэл бол байнга өгөөд явна. За тэгээ манай хаан ширээний тоглоомго хууц байгаа. Тэр Facebook хууц руу бас ороод лайк дарцгаагаараа. Тэрэн дээр бол манай нэвтрүүлэг маань бас давхар ороод явж байгаа. А үндсэн нэвтрүүлэг орж байгаа суваг маань бол Scamedy-ийн хууц руу орж байгаа. За тэгээ тэр хууц дээр бол хаан ширээний тоглоом дөр гоё мэдээлэл зөндөө явна. Тэгэхээр бас хоцрохгүй яваарэ гэж хэлмээр байна. А Season 8-тай холбоо, Season 8 6 багт холбоотой юм байна. Season 8 дээр бол ёо. Season 7 дөнгөж дуусан гут Season 8 цохол задарлаа гэдэг нэг хэсэг мэдээлэл. А тий. Зөндөө тавсан. Гэхдээ а яг Jamie-гийн дүр тоглож үжиг чинь залгуч нь. Тэмээс. Nicola Coster баа л даа. А ерөөсөө ингээд түүхээ дахиж үжиэд бүгдийн цаасаар цохолч юу надаа жүжигчтэй уншуулаад тэгээ буцаага шахтаачи. Энд айгүй ингээд шийдэл байна. Бид нэг ингээд чи энэ бол ингээд хангалттай сайн нууц гэж үзээд одоо ер нь бол ингээд цохолн задраагүй гээд өөртөө мэдгдээд байгаа. Гэхдээ бас хэлж мэдэхгүй байна. Би бол шинэ хувьда юу яд чи нөгөө нэг тийм онлоод те theory нууд бүгнүүд таамаг нууд тийм таамаг нууд тэгээд эсвэл одоо мэдээл задарлаад чи гэдэг юм. Тимиг бол би ерөөсөө орж уншдаггүй. Сонирхдаггүй. А ихэнх нь хотлоо байдаг. Ер нь бол ихэнх зүгээр таамаг маяг юм байдаг. А тэг үнэн байсан ч хамаахгүй. Ерөнхийдөө ингээд зүгээр тимихэн молоод уншаад яд чин гот өөрөө гэсэн санаат болчихоо. Тэг ерөнхийдөө ийм хүн болов болох юм байна гэдэг юм. За тэг тэднийх нэг нь зүгээр хоосон таамаг байсан ч гэсэн үнэн бол бодит болоод таарчих юм бол одоо ингээд үдчих яах та ингээд гоё кайф байхгүй. Сайн манай нэг дээр байгаа юм уу? Сайн юм байна уу? Westworld би үздэг байхгүй юу? Ахаа. Жохон дали зэ. За Westworld үздэг байхгүй юу? Тэгсэн чинь 9-р анги бүх цагийн кино урлагийн түүхэнд хамгийн агуу юм байсан гэ маань гэж. Юу баг тийм ойлголт өгсөн байхгүй юу? Ерөөсөө л энийг л үздэггүй бол баг л ч та амьд expectation. Амьд явсны хэрэг байхгүй юу? Яг хоо би Westworld агуу дуртай тийм юм үзээс сурцсан ч бас нэг тэр нэг хүлээлттэй жохон зөв зохицуулахаа мэдчихсэн. Тэгсэн мөртлөө тэрэн дээр чигтэл хөрчөө штэ. Тэгээ тэр дөр нь үздсэн чинь айгүй гоё юм гэж. Үнэхээр их мундаг гоё юм болж байгаа. Яг үгээр төрөл үздэг юм мэдэж байгаа. Тэгээ тэгсэн чинь яагаад ч нөө тийм ингэ сэтгэлгээ байгаад байгаа болохоор амар мундаг болоод байгаа том үйл явдлаас нэлээд их юм болсон юм шиг, илүү том юм болсон юм шиг санагцаргууд ингэ дуусах байхгүй. Цаг 30 минут ангиц амар урт. Тэгээ ингэ тэгсэн дууссан зэв. Тэгээ бүр ингэ амар тэнэг байдал дараа. Оо чи жамаас болж. Найзтай юу аястай шээ. Тэгээ тэр шиг Ерөн нь бол нэг тийм амар өндөр хүлээц тавиад ч юм уу. Тэгээсвэл ингээд ям зүрийн юм уу. Одоо ялангуяа заах өмнө нь болсон гарцсан юмны талаар онлолч юм уу юм шиг амар гоё. Тэр бол ингээд өөр өөр талаас нь харах боломж жоох тий. А гараагүй байгаа хийгдэж байгаа юмыг тэгэхээр бол жоохон дэмий санагдаад байна надад. Нэр цаг 30 минут гиснээс готын 8 дугаар ангийн нэлээд хэдийн ангиуд нь бол тийм цаг 8 дугаар. Тийм 8 дугаар үйлэр. Тийм цаг 30 минут юм уу цаг 20 минутын тийм нэлээд ууртай муурт. Урт бүр юм дээр кинотой дүүцэх үс байхаар. Тийм ангиуд бол гарах юм шиг. Юу гэдэг нь яваад явагдаад байна. Нэг хинээ Lindelof тийм Дэвид Биньёв. Биньёв. Өөр бүтэн стандарт. Lindelof дахиад Биньёв. Биньёв тийм Биньёв нэг ярилцлага хийжсэн. Lindelof дахиад уулах юм. Тийм Lindelof гэж өөр продюсер байдаг байхгүй. Андуурад. Хин Биньёв хийсэн юу байс л та. Одоо season 6 болохоор биш. Season 8 болохоор 6 ангитай гарна. А гэхдээ үржлэх хугацаанд нийт ангиудын хань ингээд үржлэх хугацаанд бол хуучин одоо ихний 6 хувирлынхаа одоо 10 ангитай тэнцэхэр өөрөөр хэлбэл 10 орчим цаг 10 үлдэхгүй те 9 10 цагийн одоо үржлэлтэй байна гэдэг 78 дугаар ангид хэсгэр юм байна. Тэгэхээр одоо тийм 78 гэдэг хэлсэн гэсэн үг шүү дээ. Тэгэхээр ер нь бол яг 6-ахан ангитай ч гэсэн 6-ахан ангитай ч гэсэн 6 бүрийн хэмжээний кино утж байгаа юм шиг тийм хэмжээнд бол байх ба. За тэгээд зураг авалтын мэдээлүүдээс яг хуу них амар үйл явдлыг нь таах гадахоргүйгээр ганц хоёр гоё юм байсан. Тэр нь болохоор өмнөх нэвтрүүлэг дээр хэлүүлээ дуу тулаан. Тийм, том тулаан байсан. Тэр их дуртлоо. Дуртлоо дурдаагүй байх шүү. Тийм үү. Дуртсан байж магадгүй. А дурдаагүй бол гэсэн яриад өнгөрчээ те. 55 өдрийн зураг авалт хийсэн байсан. Тийм, тийм, тийм. Тэгээд тулааны зураг авалт хийсэн. Тэгээд гол нь юу юм бэ лээ? Яагаад 55 өдөр хийсэн бэ гэсэн чинь шүн зураг авалт хийсэн байлээ. Их тулаанд ихсэх нь шүн тэгээд нөө шүн зураг авалт авах бас мэдээж амаргүй байсан баг. Тэгээд тийм зураг авалт бол
хийсэн байлээ. Тэгээ тэрний гоё юм нь юу вэ гэхээр ингээд тэр 55 өдрийн зургийг алдчихын дэлхийн рекорд юм байна л та ерөнхийдөө бол телевизийн киноны түүхэн. Телевизийн цомрлын түүхэн. Баг киноны хөш магадгүй тэр юм шиг харнаад хийж байгаа. Тэгээ тэгсэн тултай ингээд яг оролцсон хүн болгонд ингээд HP-оос захил ирсэн гэж байгаа аахгүй юу? Та нар энэ түүхийг ингээд биччихээ. Түүх бүтээлээ. Тийм болохоор ингээд та нарыг ингээд яг энд оролцсон гэдгээ хүмүүс сайн мэд чадахгүй байх. Гэхдээ та нар түүхт оролцсон гэдэг нь багтаж авах хэрэгтэй шүү гэж амар гоё тийм амар гоё үхтэй амар гоё найруулгатай тийм юу захил үлдээ гэд. Бодолох гэсэн. Тий, бодолох гэсэн бэл. Тэр л амар тэр үүдтэй. Хатаж баг өгчихгүй. Гоё малгай залгаа тий. Тий. Тэгээ тэр нь Twitter дээр Reddit дээр явж ирсэн аахгүй юу? Би тэгэл уцаж үзэл. Би Reddit хан дээ гэж. Би Reddit орохоор юу вэ? Ямрах гэж юмсан. Reddit юу ч ороод хэрэггүй зоо яа. Уу бүх юмаа ингэдэг. Би бол Reddit дээр ажилладаг байхгүй юу? Тэгэд нэг тийм готин амар олон Reddit байдаг гэж юу хамт олон байдаг. Тэг бүгдээрээ амар хэд хамаг хэд дуртай байхгүй юу? Тэгээд нэг үйл явдал болох яаж болохгүй гэдэг бараг 10 хэдэн хамаг байдаг зоо яа. Бүгдийн ошоогод за эдний аль нэг юм шиг байна гэдэг ярихгүй юу? Одоо тэд нар зүгээр хоосон жишээ зүгээр одоо боломжтой тамаг шүү дээ. Тэгэхдээ нэг нь болчингууд өнөө үдж байгаа үедээ жоохон сонирм болчих. Тийм яхааргүй тийм тийм. Гэхдээ өөрийн тамаг бийлэх бас айгүй гоё шүү. Тэг өөрө дотор хоосон зүгээр нэг бодоод байж бол бас гоё тий. Дотор бодож байгаа тэр нь бийлэх юм бол. Хамгийн гоё нь өөрийн тамаг бийлэх. Сая орсыг хожим таасан хүмүүсээс гоёлохтай байсан. Шалт өөр тий. Би бүр тэр чинь бүр энэ нэвтрүүлэг энэ дугаар гарах үед дэлхийн ураг тодорсон байх юм шүү. Тийм байна шүү. За баяр үү ямар нэг уусан төрүүлсэн баг баяр үү жоох байл шээ. Камерын ерөнхийдөө энэ зургийг авахдаа хэзээ болж байгаа ойлгочлоо тий. Яг орс хажигдчихэж байгаа байхгүй юу. За за тэгээд юу яа энэ дугаараа өндөрлөө тэгээд дараагийн дугаараар уулзцаа. Ер нь бол сэтгэлдөө сайхан хуваалцаж болно. Гой комент бичээрэй, шэйрлээ, бусдантай хүргээрэй. Пэйжүүд дээр лайк дараарай. Ярсэн сэдвүүд дээр бас сэтгэлдөө хуваалцаж болно. Санаанууд дээр хуваалцаж болно. Алдсан нэр мэр юу вэ? Гоё сайхан эрүүл хийж болно шүү дээ. Тий. Манайхад шүмжлэх төртэй гоё шүмжиж болно. Зөв шүмжлэрээ. Тэгээ зөв шүмжиж байх хүлээж авна. За тэгээд дараагийн дугаараар уулзцай. Баяр та. За шүү дээ.